Сайн байцгаана уу? Би хаана ирсэн бэ гэж амралтанд ирсэн байна. Энэ нэг хүн байна, хальт оруулч. Манай жолооч. За, манай background нэг иймэрхүү. Ийм байна. За, бид хоёр ресторанда ямар хоол байгаа харахаар явж. Цэцгээ энэ Итагийн нөгөө Park City-ийн Sunrise гэдэг зочид буудал нэг 7 хоног амрахаар ирсэн байгаа. Mommy break хийхээр ирсэн байгаа. Тэгээд манай нөхөр намайг хүргэж өгчөө. Тэгээ одоо явна. Fire. Өрөөгөө олох гэж будилж өгч энэ гадаа нь ингээ pool нь hot tub нь тийм ээ. Тэгээд энэ нь Birch гээд энэ нь миний өрөө юм байна л да. 1 3 5. Одоо ороод өрөөгөө харцгаая. За, өрөөнийхөө үүдэнд ороод ирсэн. За. Зран. Юп. За, өрөөндөө ороод ирсэн. Yeah. So beautiful. Wow. Тийм. Тэгээд одоо бүгдээрээ гадагшаа гарч үзцгээе. Шин тавлаа. Шин тавлаа. Юм байна. Сантра гадааны гадаас гоё юм. Юм. Тэгээд нэг газартай. Ингээд за юм байна да. Тэгээд надтай цуг байгаарай. Юу юу хийхээ харуулнаа. Bye. Чек хийгээд хаяа. Нөгөө мейкап болохоор жоохон суд сонсож магадгүй. Гэтэ гараад алхаж байна. Тэгэхгүй зүгээр энэ хавиар жоохон алхах юм уу гээл. Жоохон агаар амьсгалмаар санагдаад. Ийм байна. Одоо аймар гоё нүү нар гараад нэг мод харагдаад мод руу явмаар санагдаад модонд бясалгал хийнэ.